butterfly. Банч хараа зовж. За яваа зүрх авч. Зөв бичлэг үргэлжлэн манд зур шууд эхэлчээ те. За сайн байцгаана уу залуучуудаа. Ингээ butterfly podcast-ийн маань ээлж дугаар ингээ дэнхүү эхэлж байна. За тэгээд өнөөдрийн маань дугаарт миний найз Нара оролцож байна. За Нара ингээ өөрөө төвчэн танилцуулъя. За миний нэр Наранчлан гэдэг. Америк нэгдсэн улсын Колорадо мужийн Денвер хотод ихнэр хүүхдтэй хамт амьдардаг. Сурдаг. Тэгэл ажиллаа яг нэг эвлжирийн нэг монгол залуу ихнэр хүүхдтэйгээ нэг Америк тэгэл яг бустай адил амьдарч байна. Тэг. За тэгээд нарага одоо өнөөдрийн дугаарт яагаад ингээд үрж оролцуулсан бэ гэвэл өнөөдрийн дугаар маань жоохон хийцгүү одоо хийцгүү яриа гэдэг сэдвэр юм бол жоохон явна. Тэгээд тэгээд авах гэх ухаанаар хандаарэ. Тэгээд одоо цаг үе ингээд хөгжил төвчлэр ингээд ууршилж явж байна. Бидний үед цаг үе өөр байсан, одоо үе өөр байсан. Тэгээд энэ талаар нь жоохон орч ярина. За тэгээд нараа маань одоо хүүхэд насаа ер нь хаана өнгөрүүлсэн бэ? Миний хүүхэд нас Цай Заран зугаа гэдэг юм да. Улаанбаатар хотын хуучин түүхэдийн зах байсан. Цай захын хавцаа. Тэгэл бусдын адил тэгэл хүүхэд насны л сахилга гоо те. Болохгүй юм хийдэг тэгэл багасаа арх уусан тамиг татсан те. Тийм л аав ээжигээ жоохон зовоосон тийм л хүүхдээс. Тэгэл томроол ингээл ухаан суугаал. Одоо тэгэл Америкт л явж шít. Тэгэл нэг хүмүүс нэг Америкт байна хэрэг бүр нэг юм деваж дүтсэн юм шиг санагдаад байдаг. Би яриа л өгдөг л да манай найз учраас. Тэгээс яг тийм шил дээ. Тийм шít. Америкт ирнэ гэдэг чинь ер нь бол тасралтгүй суралцах, тасралтгүй ажиллах юм уу? Тийм л механизм рүү л илүү сайн орно л гэсэн үг л дээ. Тийм. Тэгээд Америкт ирээд айгүй их юм сурсан. Нэг хоорон талаас. Америк ер нь тийм хариуцлагатай болсон. Одоо Монголд байсныгаа бодохоор одоо юу ч хийсэн, юу ч хийгээд байсан. Өөрийгөө ч баг тийм сайн танаагүй олоогүй нэг тийм нэг залуу л яваад гэдэг нэг. Тэгэл яг Америк дээр нэг амьдрал гэдэг юу вэ тийм мэдчихлээ юм л. Яг тэр бас Монголд байсан болохоор аав ээжтэйг тийм бүх юм бэлэн яг нөгөө нэг тийм өөрийгөө нэг дайчлах тийм нэг амбиц амбиц юу ч байхгүй зүгээр л өдөр хоногийг нэг бүхэн бэлэн болохоор ямар ч тийм нэг зориггүй болдог юм хэлдэг юм. Тэгэл нэг яг гараал нэг найзуутайгаа байвал тэгэл болоо ерөөсөн. Харин тийм ээ тэгээ одоо ингээд ажиглаад байгаа бол одооний хүмүүс ч юм уу амар амбицтэй даа ямар том том мега төсөл ойлгохоо таван толгой ярил тээ. Чи 17-д интернет дээр яаж мөнгө олох уу? Юу би чинь тэднэр шиг байх та юу өөрийгөө ч цай болоогүй юм. Юу том юм ярих тээ. Аав ээжс ээжс яаж худлаа ялж нэг өдрийн мөнгө авах уу тээ. Яаж бисий тоглох уу гэдэг. Тийм л бацаан басан шүү дээ. Одоо бас нэг цаг үе бас амар өөр болсон байна. Тийм. Тэгээд бас энэ талаараа бас зарим нэг тайлбарыг бас өгөх хэрэгтэй баг. Тэгээд яагаад бид нар тиймд яг одоо нараагийн маань хэлсэн шиг бид хоёр яг тийм цаг хугацаа давж тулсан байх гэхэлээ. Тухайн нийгэм маань угаасаа тийм. Тэгээд социализмээс одоо арчил гэж яриад байгаа тийм механизм рүү ер нь шилжиж байгаа ер нь тийм л үе байсан. Тэгээд ер нь бол нэг одоо ботход ер нь бол тэр болоо нэг давж тулсан байна. Ер нь бол үди зэрэгтэй явж байгаа ер нь хатуужил одоо өөрийн гэсэн одоо амьдралыг ойлголтыг ер нь бол аягүй сайн өөртөө суулгаж авсан л гэж ер нь боддог шүү дээ. Тийм нэг тийм азтай үед төрчихсөн шүү дээ. Тэгээ чи бодлоо аавын суран дашвар гэж байдаг та. Одооний хүмүүс бол тэрийг би ч хавжсан яа. Аав ээж хоёулаа цэргийн хүмүүс. Цэргийн хүмүүс нэг тийм диктатуртай шүү дээ. Тэгэл би дээр нэг гахта. Тэгээ хоёр эрэгтэй хүмүүс чинь тэгэл нэг юм би мах бодит нь л ойлгохгүй бол тэгээ тэр хүмүүс юу н хилээд болох юм ойлгодог юм л дээ. Надад манай аав ээж ер нь зөндөл хэлжсэн тэгээ ер нь тэр зодууртай байсан л надад амар илүү үлдсэн юм болов гэж бодлоо. Тэр шүү дээ. Тэр дээрээс айгуу тийм юу гэдэг нэг арай илүү хатуужилттай болгосон юм шиг. Тийм тэгээд Монгол хүмүүс тэр дүр нь бол тийм өргөлгүй, давлгүй тэгэл яг зодуулсан шалтгаанаа зүгээр маргааш нь зүрх нөхөр яг дахиад автаад тийм зодуулчихсан юм байна. Тийм. Манийхын бодлоор яг энэ манийхын баг нас их юм. Айгуу одоо энийг ярихаар бас хүмүүс бас нэг амар ямар бүтггүй гарвэ гэж бодох л та. Гэхдээ би бүр багаасаа харьж үзсэн байхгүй. Тавтар ингэдэ. Тавтарынгийнхаа зунаа анх харьж үзсэн. Тэгэл тэрнээсөө биш миний нэ. Зогсоогүй үү тийм. Тэрнээсөө биш зогсоогүй үү тийм. Тэгээ одоо хүртэл бас нэг аяа нэг л уудаг тийм. Тэгээ нэг арх гэдэг зүйл одоо яг бидний өссөн нийгэмд бүр амар хүчтэй зүйл байсан. Тийм. Хүн бол арх уудаг, хөшн залуугүй уудаг тийм.
Тэгээ би ямар сайн дээр бид нар чинь юм одоо юу гэдэм бэ 11 12 дэх хүүхдүүд лайх уугаал гадар явдаг л гэсэн үг. Одоо тэгээ тэрнээс бид нар одоо ингээ харангууд одооны 12 настай хүүхдүүд бүр шал өөр тийм шүү дээ. Юу арх марх та одоо болоо чи юм. Тийм. Арх хэтрүүлгийн хэрэглэн бид чинь ерөнхийдөө арх хэтрүүлгийн хэрэглэдэг. Өөдөөс баг чи та мэрэгчлээ сонгосон юм уу гэж асуу шүү. Тийм одоо чи нөгөө санхүүгийн мэдлэг зэлэг мэдхгүй бол одоо надаас яг одоо аав моо гэж нэг туцаа ярьж шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо бас манай бас хэтрүү хоцрогдсон юм шиг. Тийм. Тэдрэл яг энэ нөгөө цаг үеэл ирэл явж ал магаал да. Бид нар хэрвээ тгийгсэн бол одооны тэр хүмүүс архинд орох юм биш. Тийм. Бид нар ингээд үзээ туулсан болохоор тэдний хүмүүс ч одоо за энэ ахны үеиг даахгүй шүү гэдэг одоо нэг архи ухаа болдог ч. Тийм шээ. Нэг тэгж нэг үе нэг үеэр ингэж нэгнээсээ суралцчих тийм. Тэрнээсээ илүү ингэ хөгжиж тэднийг ингэ давжл явдаг. Тийм. Одоо л залуучуудад захиад одоо бит хоёр бол яг Дэнвэр хотноо ингээд оршин суугаад амьддаг. Заримдаа бас сошиал мэдээ харангууд залуучуудын архины хэрэглээ аягүй их байна. Энийг бол би яг одоо манай Butterfly podcast-ийн маань зугаас нэг архи ухаа юм болоо. Залуу хүн архи угаад юу ч өөрчлөгдөхгүй зүгээр яг зоригтой өөртөөгээ тулаад архи уухгүй хүнтэй ярьж сураа. Тэрнээс оож аягүй их архи ууж одоо найз нөхөд гэр бүл аав ээжтэйгээ юм тийм одоо ярилцааны төвшөнд аягүй цай ойлгоцч чадахгүй хүмүүс гэж дотроо хадгалж их айлхаар ер нь ихэнх архи уудаг залуучууд ер нь гол шалтгаан ер нь тийм байлээ. Тэгээд ер нь бол архи уухгүйгээр асуудлыг зохицуулж болно аа. Тэгээд бит хоёрын ягаад энэ эрт архи уугаад ингэж энэ олон жил ингэж архи уугаад явсан архичин хүмүүс ээ тэ нөгөө тийм дээр яваа тэрлэн сутуу Монголоос нөгөө саруул Монгол руу гэдэг шиг тийм тийм биш тийм ер нь бол тийм амар архичин бол байгаа. Уусаа яг бустай яг гэдэг нэг шоудаал амралтын газар руу яваал тий хаяа нэг орцонд найз нөхдөд уугаал дэлгүүрээс зээлээл тий уусаа бүх хүмүүс тийм байсан баг манай дэ үед бол уусаа манай найз бүгд тийм байсан болохоор би тэр баттай сайн хэлж чадах байхгүй. Тэгэд энэ бусын тийм байгаад бид л зөвхөн тийм байсан биш байхгүй. Тэгэхээр ер нь нийт масаараа нийгмээрээ ер нь тийм арх удаглал тийм нэгэн Монголд байсан байхгүй. Одоо болцсон. Тэр нь гоё. Аа тэгэд манийхын бас нэг чиний ярьсан дээр нэмж хэлэх юм бол хүн угаасаа одоо энэ подкастаар ч байна уу аав ээжинч байна уу арх ухаа болоо ингэхэ бол тэрийг хийхэ бол хүн ерөөсөө хилээд ойлгохгүй юм л. Заавал хүн өөрийнхөө мах цусаар мэдэрч дээ нэг эрүүлжлэгт хоноо аа нэг цагдаа зодуулаа тэ нэг тиймэрхүү нэг өөрт нь нэг тохиолдох тийм нэг амар terrifying moment-с хүн нэг тийм юу болдгол юм бэл ухаалаг гэх юм уу тэр ухаарлаа өөрөө олчих юм бол чи өөрөө угаасаа хүнээр хилүүлдэггүй трийг хийж өөрийгөө сайжруулж чадна. А тэгэхгүй бол хүн мянган лам хилээд мянган ээж аав нь хилээд хүн хилээд ойлгодог. Нэг цаас чичгээс нааш хүн хилгээс нааш гэдэг шиг. Тэр хилээд бол угаасаа ойлгохгүй юм л. Тэгэхээр одоо миний хэлэх зүйл бол одо өөр өөртөө ухаараа өөр өөртөөгөө л яри өөр өөрийгөө л ухаарвал тэр цагт чи өөрөө ойлгож өөрийгөө өөрчлөн үхэс мянган чи хүн чиний төлөө хэлээд чи ойлгохгүй угаасаа хүн нэг тийм амтай нэг байгласаа нэг тийм юм шиг миний бодлоо. Тэгэд яагаад энэ талаар ингэж ярьж байгаа вэ гэхлээр нэг амар ихсэн шүү дээ арх ярьж байгаа. Архинд ороод яг тэгээд шууд ганцлаг асуу ярьч л хэрэгтэй шүү дээ зүгээр дор бүгнээ зүгээр манийхын үгүй манийхын яагаад ярьсан шалтгаан угаасаа л манийхын баг нас өсөр нас ерөөсөл одоо өдөр хүртэл ерөөсөд тийм байнгын гой байсан дурсамж найз нөхдөдөө байсан дурсамж юм уу тэр нь дандаа тийм архтай байгаад тох дандаа нэг сухатуугийн дурсамж байгаа гэдэг багтаа тийм гэхдээ одоо тийм хүмүүсийг яаж ойлгох вэ ойлгох тийм гэхдээ миний үеийн одоо манай найзууд ч юм уу тийм миний үеийн одоо хүмүүс бол ерөнхийдөө ойлгоно а яагаад тэгэхээр бид нар яг адилхан нэг нийгэмд адилхан яг нэг замаар явсан бохгүй одоо би нэг газараа тэгээд исэн юм биш яг аюу шудаг хэлж байгаа тэгтээ хүмүүс бас нэг өөр бүр уудаг хүмүүс нэ чи солиороо дэлгэх багтаа. Гэхдээ бас яг үнэндээ бол ер нь маас нь бол тийм л байсан. Манийх нь бодлоо. Одоо маань ярьж юу? За тэгэд юу ер нь ягаад энийг ярьж байгаа гэхэлээ яг уу тодорхой хэмжээний цаг хугацааг залуу хүний хувьд бол алдсан. Тэгээд тэр хугацаанд өнөхөр их хийж хөдлөмөр сурч боловсрох боломжийг зүгээр салхинд хэсэгцэн болохоор одоо залуучуудыг яг тийм цаг хугацааг туулахгүй шууд хүртэх хүрхээ хүрээд арх бол зүгээр яг үнд бол чиний цагийг л өөрөө онц юм болохгүй. Яг үү тэгээ тааруулаад хэрэгэлдэг хүн бол үнэхээр өөр. Тийм хамгийн гол нь юу вэ? Арх ууха бити бойл гэдэг чинь тэнэг байхгүй. Яг юм хүн бас нэг найз нөхдөд бүтэ нэг айл дүрэгддэг ч юм уу эсвэл нэг найр наадамд очдог ч юм уу те. Бас нэг бүх хүн ингээд гой уугаад те нэг халаа те хүн ингээд яриа дуулаад те ингээд яриа сууж хахад нэг нь аа би уухгүй уудгүй маа ч юм уу те нэг 2 3 хүн тэгэхээр бас нэг тийм орчин жоохон өвдөх гээд идэх талтай.
хэрэггүй шүү. А зүгээр. Одоо хоёр, гурван өрөмгч юм уу те? Нэг ганц шил пиап ч юм уу. Уучдаг баг. Манийх нь бол нэг буруу гэж боддгоо. Гэхдээ одоо тэр чинь яг хүн ерөөсөө өөрийгөө өдөрдөг хүмүүс л яг тийм байгаа шүү. Огт дуудаг хүн хизээч битэш ханда. Уух шаардлагагүй. Манийсийн үн дээд үеийнхний одоо ах нар одоо хүмүүс одоо манийсийн нүдэн дээр зөндөл тийм бий байгаа шүү. Одоо жишээ. Уудаг хүмүүс юм. Хас байдаг л та. Хас нэг. Хас нэг нэр тийм учраас одоо айгүй сайн чухал хэлэх юм бол арх гэдэг зүйлийг болио залуучаа. Одоо эхнийхд бол архиа одоо арх тасыг хэтрүүлэн хэрэглэх болио. Болж өгөл одоо тэр арх хэрглэж байгаа цаг хугацаа арай илүү үр дүнтэй зүйл одоо биеэ хөгжүүлдэг ч юм уу те ухаана. Тэгэхээр энэ одоо ном уншихын хайш юм. Би нэг өөрөө нэг ном уншихгүй ч ном уншихын хайш. Угаасаа миний царинаас мэддэг байх те. Тэгэхээр ерөөсөө хүн өөрийгөө хөгжүүлэх юм дээр илүү тийм нэг илүү тийм valuable хүн болох хэрэгтэй юм шиг байна. Одоо ер нь нэг амжилттай одоо бүх юмыг чаддаг ч юм уу бүх юмд ингээд мэдгүй юм байхгүй нэг тийм гоё хүн байх тийм чанартай л хүн байх. Чадгаа чадаа чадахгүй чадахгүй тийм чадахгүй юмр үсчих. Тийм бас тийм буруултаа тийм. Гэтэл тийм нэг бэр юм байх хэрэгтэй юм шиг байна. Одоо энэ нийгэмд бүх талын явалстай тийм мультитаскинг тийм. За тэгээд одоо бид хоёрын ийм зүйл ярьсан ингээд авах байхгүй ухаанаар хандаарай. Тэгээд яагаад энийг би тэр ингэж чухалчлал ярьж байгаа нэхлээр сошиал дээр ингээд ойр дотны хүмүүс болон таньдаг хүмүүс яг тэр их хэмжээгээр арх хэрглэж байна. Ер нь бол хүн яг арх уугаад яаж өөрчлөгдөв гэдгээр алсан. Энэ нь бол бити залуучуудаа цагаа өрөө. За дараагийн зүйл рүү орох уу? За. Дараагийн зүйл арай гэгээлэг. Тий, одоо арай гэгээлэг эсвэл арх манийх нь үд гэгээлэг зүйлтэй уус. Тгийж ярьж болохгүй шүү. За тэгээд одоо гэгээлэг талаас нь ярих гэх юм бол за одоо цаг үе үнэхээр гоё болчихжээ. Цаг үе үнэхээр гоё болчихжээ. Хөгшин залуугүй хөдөлмөрлөөд зөв цагийн механизмд өөрийгөө ингэж оруулаад толгоогоо ажилуулад хөгчөөд яг одоо цаг хугацаанд амьдрах юм бол мань одоо хөгшин залууг хөлтгөө ер нь бол яг амжилттай явах үнэхээр боломжтой гэдэг үнэхээр одоо мэдэрч байна. Тэгээд яг өмнө нь бол тийм ерөөсөө ойлголт байдаг байсан тэгээд аянда жохон юм уншаад судлаад ирэхээр ер нь бол олон гарцыг илүү олж чаддаг юм лээ. Магадгүй манайхын бодлоор магадгүй энэ зүгээр яг хоёлаа бас нэг Америк дээр баг хугацаа өнгөрүүлсэн тийм үзэх юм аа үзээд ингээд айгүй их туршлагдсан гэх юм уу. Аа Монголд байгаа хүмүүсийн бас нэг өөр үл байх л та. Бас нэг харж байгаа өнцгөнтэй. Одоо хоёлаа нэг амар одоо хоёлаа ингэж ярьж шүү дээ. Бүх юм нээлттэй тийм бүгдийн бид нар одоо нэг нас хамаагүй ерөөсөө хүн бүгдийн чадах юм байж гэдэг юм тийм. Боломж амар их байгаа юм байна гэж ярьж байгаа боловч бас Монголд бас үдсэж байгаа хүмүүс бас хоёлын юм тэнгэрийн имсэлээр гэх багтаа. Тэгэхээр би бас энийг бас нэг тийм яг нэг таргет зориулж ярил гэж бодсон. Тэгээс яг хүн болгоно ингээ хэлэнгүүт хүн болгоно ч бас нэг өөр өөр сэтгэв шин тэ. Өөр өөр амьдралтай. Тийм. Гэхдээ одоо заавалжгүй хүн болгоно тааруулна гэж байхгүй зүгээр яг хүнд бол зүгээр яг гоё суралцаад ингээ Монгол хүн Монгол хүнээ хүндлээд одоо бид нар яг дэлхийд даяар ингээ 3 сая монголчууд өөрөө амьдарч байгаа. Дэлхийд даяар ингээд бүгд их орно гэсэн давлгааг баавгаар үсгээд бид нар ч гэсэн энд нэг давлгааны нэг хэсэг болохоор яг өөрсдийн үз туулсан ингээд өөрсдөө нойрлцоо бодс сэтгэл залуучуудтай мэдсэн суралцсан болон одоо сэтгэл зүй янмар нэгэн байдлаар тэлхийг хуваалцаж өгнө. Яг одоо яг югмэр ч юм дээ. Тийм манийхын за одоо яг нэг ингээд яг нэг ярьж байгаа юугаа жоохон эсрэгээр нь харах гэдэг юм л да. Манийхын бодлого зөв. Би яг нэг тийм үед төсөөд нэг одоо нэг юм гэж явж байгаа даа нэг одоо ингэж явж байгаа болохоор нэг тэр чим би одоо бас нэг энэ хитгий нэг одоо сошиал медиа дээр ч юм уу нэг одоо ингэ нэг хүмүүс нэг ухаантай юм ярьдаг болсон. Аа ерөөсөө чи нэг бүтээ те ингэдэг те ерөөсөө чи энийг хийж чадна чи мөнгө олж чадна саядан болно. Ерөөсөө те нэг чам ерөөсөө бүх боломж байна. Энэ нь бас нэг хүүхдүүдэд бас нэг тийм одоо хүүхдч юм бол хүүхдчтэй тий. Одоо өсвөр насныхын шийдэл бас ингээл зугац ингээл явдаг шүү дээ. Ер нь их цагийн тэгж өнгөрдөг шүү дээ. Тэ сурхаасаа гадна. Аа тэгээ юм уу үдсэж байгаа бүх юм ингээд нэг юм нэг мэдээллийн шин чанартай ингээд нэг юм надд бас нэг талаар юм таамагчсан. Хөшөө сошиал прешэр юм шиг. Чи одоо ийм л байхгүй бол үеийн чи явлаа тий. Чи бол одоо хоцрогдоод байгаа юм байна. Чи ингээд явж байгаа бол одоо ингээд чи бааранд ч юм ингээд пяага явж байгаа бол чи хоцрогдсон. Гэл тэрийг зүгээр хүн зүгээр тэгэл нэг санамсаргүй харахад тэгж байгаа гэдг нь тэр хүнд нь одоо нэг стресс тарамт өгөөд байгаа юм шиг. Тэгээд тэр хүмүүс одоо жишээлбэл нэг өсвөр насны хүүхд тэрийг харчаад би ч бас хоцорч байгаа юм байна шүү гэдэг өөрөө дутуу өнлөгч юм уу те. Хүмүүс бүр амар их зэрэг зэрэг олон хэл сураал те. Юм юмд амжилт гаргаад яхад би юу яваад байгаа юм гэдэг тэр өөрийнх нь нэг селф стимийн амар унахдаг юм шиг санагдах. Одоо нэг
сошиал ингээ бөмбөгдөөд байгаа хитрхийн ингээ нэг чи нэг амар хүн бол тэ амжилттай төр тэ мөнгөтэй бол гэдэг нь ийм сошиал прешэр юм шиг санагдав. Гой машин. Манай яг энэ яг сэрбэг бүр ингээ эсрэг дэлт рүү ингээ үүсгэхэд яриад байна л да. Тэгэхээр зөв манийхын зүгээр нэг харсан юм аа. Тэгэхээр манийхын бас нэг хэлэх юм бол бас тэ залуу насыг бас нэг залуу бас халуун тэ дүрлцэж бас нэг Тэгэхээр бас тэр яг моо насаа ч гэсэн бас ингээд сурдаг шүү дээ тий. Ариугаал шатаал хийчихдэг хөртлөө би ингэсэн бол гэж нэг бодчих тий. Аринэс сэтгэл өмнөх сэтгэвээ анда. Өөрөө тий. Тэгвэл яг зүгээр арилгах гэж ярьчлаа л да. Тэрнэш бас энэ нэг юм хитрхи бас хүмүүс бас нэг юм дарамт болоод байгаа юм санагдаад яг үзэж байгаа юмнууд. Тэр бол яг хувийн өөрөх асуудал шүү. Манай бол тэгж боддог. Чи яг өөрөө ямар мэдээлэл авах, өөр ямар хүнтэй холбоорох, ямар хүнээс одоо янз бүрийн тийм ахгүй юм чи мэдээж зарим нэг хүнээс хараад кино үздэг ч юм уу зурагт үздэг ч юм уу одоо яг юу яадаг чинь тийм хүмүүсээ чи өөрөө сонгоод тэрийг аягүй симпл болох хэрэгтэй. Тэгвэл хүмүүсийг би ингээд Facebook бол Instagram хаягийн хардаг л та. Йоо амар их таах ч тий. Тийм шээ одоо ч тий. Салшгүй хэсэг болчиход. Тий тэгэл тэр болгондоо тэгэл чи тэгэл яаж ч өөрийгөө зүгээр яг дэлгэсэн миний хувьд бол яг тийм л дээ. Яг өөрөө тэр зүйлээрээ мөнгө хийдэг одоо тийм сошиал стаарууд бол биш шүү. Зүгээр юм бол яг арай илүү залуу хүний хувьд өөртөө цаг гаргах болон одоо илүү суралцаж одоо өөрийгөө төвшүүлэх гэсэн тийм зүйлтэй илүү дутуу коннекшнуудаа бүгдийг салгах. Тэгээд яг өөртөө илүү цаг гаргах юм бол ер нь бол хүн илүү сурах одоо тэр процессд илүү цаг гаргах боломжтой л юм жагтай. Тэгэх юм бол би яг наадхантай чинь уйлдвэрчлэгэд мань анх Америк дээрээд яг үеийнхнээ хараад те юу нэг гадаадын нэг залуучууд юу ямар хүн хэмжээнд явд тен те юу мэдтийн те тэдний бас нэг энэ левел хаана явж байна биний хаана явж байна гэнгээ харьцуулдаг ус аахгүй за тэгээ би ч анх 27 удаа одоо Америкийн нэг цус төрөөд ингээд ажиллаал амьдрал сураал те ингээд явсан чинь өөрөө айгүй голч гэлсэн фак те би юу гээ явж идэг байсан юм бэ те бүр надаас жоохон хүмүүс бүр амар тийм юм саксесфул яваадсан аахгүй бүр хил мэл амар сурцсан те том том юм яриа л би тэнгууд өөрөө аймаг голч эхэлж байгаа хөөе. Тэгээ би голоод заас бидтэй бас нэг төвшөндөл явах хэрэгтэй юм байна те. Өөрийгөө жоохон дайчлах хэрэгтэй юм. Бас энэ алтан цаг хугацаага би одоо нөхөж илүү хурдтайгаар урагшаа явах хэрэгтэй юм. Ирээдүйн юм. Тэгвэл би чинь зүгээр нэг юм нэг яг би нэг ажил хийгээл бас Монголынхаа бас нэг бүтээн байгуулалт хөрөнгө бас нэг өөрийнхөө бизнесийг зориулаад явжлээсэн л да ойлгоход бас нэг хэдэн жил ажиллаа. А тэрийгээр би жоохон бахархтай. Тэрнээс чи миний залуу нас бол нэг тийм шаоцсон тий нэг тийм л залуу байсан нэг тийм цаг их нэг л их сайхан залуу болох гол яваад байдгсэн яг нэг гоё залуу болох гол яваад байдгсэн нэг хүн таны чиний ойлгохсон тэр огтлцсан нэр үүнийг тэр юмс тий яг нэг Америк дээр л нэг өөрийгөө нэг байна л өөрийгөө яг мэдэн гэх юм уу мэдчих чадахгүй байгаа л Америк бухимдөөс яг хүнтэй ярих гээнгүүд төрсөн чадахгүй тэгэл яг англи сурахгүй байгаагаас болж айгүй олон юмыг мэдэж сурахгүй байх их том шалтгаан байна тэрийг айгүй болох. Тэгэл аль болох мэдэх гэж хичээгээл аль болох юм. Анд болохоор нэг хүнийг хараад энэ ингэж явж байгаа. Яг яг нэг хүнийгч биштэй яг нэг үеийнхээ ч юм уу. Өөрөө нэг бусадтай ингэж бас нэг жишч. Тэднээс авах юм юу вэ те? Хаях юм нь юу вэ? Тэгээ би өөрөө бас нэг юм юник гараа гаргаад байгаа шүү дээ те. Тийш. Бас би надад бас даваадлал юу байгаа юм. Тэрийг би яаж өгжүүлэх юм те? Одоо илүү хүнтэй ойлголцохтой амарч гэдэг юм. Зарим хүмүүс бас нэг янз янзын сул талууд янз янзын даваадлал хүмүүс байдаг шүү дээ. Бүх хүмүүс ч адил байна. Тэгээ одоо л залуучууд нэрээ хэвээр гоё нөө. Яг одоо сошиалэр бол залуучуудыг харахад бол залуучууд үнэхээр гоё юм. Хийж байгаа юм нь гоё байна. Хөгжим гоё байна. Тэгэл яг тийм яг тэр нэг гоо яг ингэдэг үйл ажиллагаанд гоё. Инфлюенсер гэж ярьдаг болсон юм. Одоо тэр нэг илүү тэр нэг сошиал медиагаар хараад байгаа хүмүүс, зургатаар хараад байгаа хүмүүс тэр хүмүүсийгээ одоо үлдсэн масыгаа чирж явах хэрэгтэй байхгүй юу? Одоо тэд нар илүү сайн байж, тэд нар сайн хүн байх хэрэгтэй. Тэрнэш зүгээр нэг хулаа хэлбэрцэн те нэг амар болж харагдахсан хүн юу ч тэр камерын бол хэрэггүй те хэрэггүй рил биш а бүр үнэхээр мэдлэгтэй тэрнийг хүмүүс хараад үнэхээр биш хэмээр тийм хүмүүс нь тэр камерын урд байгаад бусдыгаа ингэж давуу бус хүмүүс нь одоо маас нь хараад тэрнийг стандаа мундаг залуу байж шүү энэ шиг байсан гэдэг нь сахалтай гэдэг үг юм чирэ те сэтгэлтэй байх хэрэгтэй те одоо ч юм бас ялгаа салахтай аюу хэцүү болчихсон шүү одоо тийм хүмүүсийг те хараад яг жүжиглээд энүү амар болох гээд байна уу? Юу эсвэл бас үнэхээр мондог хүн үү? Яг энэ талаар яхих юм бол өгшөө хүнээс сонголт юм байна уу? Хэрэгтэйгүй юм үз цаг уржсэн дараа зүгээр нэг сайхан ном барьж аваад уншицсан айгуу зүгээр шүү дээ. Тэг
Тэгсэн номнаас хол юм болоо гэсэн яг тэгээд ном одоо сураа нэрэ. Одоо ном би бас тийм яад. Яг уу манд бол нэг ийм ойлголт байна л да. Мань өчтөр өөрөө нэг жоох юм уншиж байгаад ингээд айгүй их мэдээ ингээд үтсэн л да. Тэгсэн чинь манай Монгол залуучуудын сэтгэлгээ ер нь аль яг тийм байна. Хятад гэдэг яг ингээд хөшүүдээ ер нь өөр орны хүмүүсийг бол ер нь бол них дургуу айгүй доор ухаан муутай гэж үзтээ. Тэнгүүд яг дээр үедээ бол яг бид нар бол үнэхээр барилдаа зодолтоод одоо алж хятаад үнэхээр дийлдэг гэсэн бол энэ 2020 онд бол бид нар тархиа өгчлөхөөр бол бид нар юу ч дийлэхгүй юм байна. Зүгээр яг бидрийн жижигхэн тархийг өөр орнод ашиглаа зүгээр одоо бидрээр мөнгө хийгээд байна шүү дээ. Ер нь бол тийм жишээ ингээд өөр орны төв мөнхийг ингээд хувайсаа судлахад ер нь аюулгүй байгаад байхгүй. Залуучуудаа бид нар яг үгүй ядах биш ер нь бол танилцж одоо тэр талаар хийлээ судалж одоо суралцах хэрэгтэй байна. Тэр нь маань болохоор хэдтэй шууд очиж нийлэх биш. Бид нар яг гоё нөхөрсөг тийм хөршийн өг хэмжээгээр ер нь бол байх хэрэгтэй гэдэг би яг одоогийн бодлоор л бодож байгаа байхгүй юу. Тэгвэл одоо бас бид нар одоо хятадуудын 1000 үгүй ядаад яг хятад одоо улс дэлхийн хөгжлөөр одоо тэргүүлж идэх шүү. Одоо би наад нар тийм үү? Зүгээр хэлсэн. Одоо нэг уйлдуулаад гэх юм. За. Манийх нь бодлоо зөө. За. Энэ үе хятад гэдэг улстай бид нар зөвшөөрсөн 1000 жил ингэж дайтаж явсан байхгүй. Генетикээрээ бид одоо ДНК, ДНЭ буюу ДНК харангуут л одоо бидний юм байгаад байна. Цусан үлдсэн байхгүй. Яг л бид ингэ нэг ДНК шиг нэг дамждаг гэдэг байгаа шүү дээ. Өмөрцгөөс нь дамжаад тэдний үүсг ядах сэтгэл нь бидэрт нэрт орсон байдаг байхгүй. Тэгэл хүн өөрийн мэдлэгөө гэх юм одоо нэг subconscious mind гэдэг ярьдаг шүү дээ. Өөрийн мэдлэгөө нэг ухамсаргүй тарих гэдэг л үү. Тэгж ярьдаг шүү дээ. Яг өөрөө ухаанаараа ингэж өөр яагаад тэгж тэднийг үгүй ядаад байгаач мэдэхгүй манайхан чинь хятадууд үгүй ядаад байгаа. Тэгээ муу ямиг дандаа хятадтай зөөрлөдөг шүү дээ. Тийм өгнүүд чи айгүй их байдаг тийм үу хожаа санаатай ач гэдэг юм уу те. Тийм. Хамгийн хятад гэхэд хятад гэх юм бол ямар нэгэн хүнийг хятадтай холбох юм бол наа чи хятадаас мөнгө авсан тийм. Эсвэл хятадын компани эсвэл наа чи хятад цустай гэх юм бол хүнд илүү үгүй ядаад байгаа амар. Яагаад гэвэл тэр хүмүүс тэрийг ухаарч амжихгүйгээр шууд тэр хүнийг үгүй ядах сэтгэлгүй юм эсвэл тийм буруу өнцгөөс чи шууд. Одоо тийм юм манайс бол цаг үрэх хэрэгтэй хэрэггүй байна. Зүгээр яг бид нар яг одоо Монгол хүмүүсийн удирж байгаа энэ хүмүүс өөрчлөн гэхээсээ илүү залуучууд бид нар яг өөрсдөөсөө дотороос эхэлж өөрчлөгдөё. Тэгээд тэгэхээр залуучуудаас өөрчлөгдөж байгаа шүү. Тийм залуучууд бол үнэхээр хөгжиж байна. Тэгэхээр даяар сонсогдож одоо яг чиний ярьсан шиг юм сошиал дээр аягүй их сонсогддог болчиход байна. Нөгөө хожаа гэхээр л муу юм биш ч гэдэг юм хүмүүстэй хэр маст бүрдэг болчиход байна. Тэгээ тэргээр тэрийгэ дагаад бас одоо залуучуудын бас нэг бодлоос өөрчлөгдөх байх л та. Тэ? Одоо хөшөө хүмүүсийн бодлыг бол өөрчлөх хэцүү шүү дээ. Хоёлаа хятадуудыг битэн үзье ядаа гэж хэлэх юм бол тэд нар юу энэ муу хоёр өөрчлөлт хятад. Энэ баг ирдэг зэнтэр. Тэ, тэ. Залуучууд илүү өдрийг нэ арай нээлттэй хүлээж авах. Илүү open mind шүү дээ. Бид нар хятад руу очиод суралцдаг, бид нар хятадаас хоол авдаг, бид нар хятадаас ингээд бүр нь бол айгүйх одоо эдийн засгийн хамраалттай шүү дээ. Одоо барилгын материал, хоол, хүнс гэж. Оо, эдийн засгийн амбар 70-80. Одоо тэр зүгээр хятадаас орж ирэх бараа бүтээгдэхүүнээ зүгээр босхойг өндөр болгоод энэ дарга нар одоо би янз бүр ингэж уус төрж ярьмааргүй байл л да. Подкаст. Энэ бас нэг ариун байдлаар байна. Хэцүү сэтгэлтэй хятад гэж ярьж. Бидрийн дээд үеийн тэр одоо төрж бүдлээд байгаа тэр хүмүүсийн одоо оюун санааг бол бид нар л өөрчлөх үү. Гэхдээ залуучууд бол өөрчлөгдөнөө. Би бол энэ үнэхээр ихтэй байдаг. Тэгээд энэ бас цаг хугацаагаар л хувьдаа нэг тиймэрхүү юмыг ойлгоцсон. Тэгэхэд ер нь бол зарим нэг миний өмнө ойлгохгүйсэн алдаа татгалыг гаргаад байгаа залуучуудаа ер нь бол өөрийнхөө энэ одоо өөртөө мөнгө биш одоо өөртөө энэ жинхэнэ дата болж байгаа мэдлэгээ одоо айлгуулцлах болцох гал юм л да. Тэгтээ яг мэрэгжлийн бус байгаль байхал да одоо дараа нь үзэхэд хэл яриач байна уу бас пактууд их гаргасан тиймстэй нэрлэгч аа. Тэгэл дараагийн сим уучраас ер нь бол иймэрхүү сэтгүүдрийг бид хоёр энэ сүхэж юм хийцэн яриад оруулж байгаа шүү. Тэ. За дараагийн сэтгүү би бол одоо энэ сэтгэв жоох асуумаар энэ яг социализмын үед ер нь дурлах хэрэг. Социализм үед мань яг амьдж үзээгүй. 2000 л амьдсан. Чи яг тэр 90-р оны яг тэр шилжилтийн нийгэмд тий тэр дуулах ямар байв гэх юм. Одоо би ч одоо 2000 он гараад баг дурлж эхэлсэн байна. Дурлж орж эхсэн гэх юм уу тий. Яа 11 яг шоргол байсан баг л та. Тухай үед манийхын бодлоор л би тэг нэг амар тийм цойлцсан гарч байна. Тий яг одоо ингээд яг гарантий гээд яг гэртээ ингээд байж байгаад яг өмнөх үеийг ингээд ботход юм уу? Чи бодож байна. Боддоо шүү дээ. Хүүхд байхад бодож сэтгэжсэн. Тэр юу гэдэг үгээсээ тийм хүүхд насны нэг тийм залуу насны дурсамжууд л хүмүүсэд чинь тийм нандин битгэ шүү дээ. Эргээ ботход их хөвжөлтэй тий. Одоо нэг эргээ ботход тийм нэг
тийм юу байсан? Одоо юу гэдэнд? Хар буруу нэг тийм амар ухаантай биш байсан. Тэгтээ амар ариухан байсан. Тийм ариухан байдаг байхгүй. Тийм хөвчөлтэй дурсахад нэг гоё. Тийм шүү дээ. Зүгээр сэтгэл зүрхнэрээ олон октодоос олж аа за. Оо энэ найз охин одоо одоо нэг гасаар ой. Наадлаа унгаш. Амттай амар ярих байх шүү дээ. Тэгтээ тэгэл нэг охиноос олж 103 сар тэгэл карманда ааруултаа явсан шүү. Шээд. Тэрийгээс. Араагт энэ 11-д. Наач л нандам. Чи уртлын байрны охин шохорж байгаа. Уртлын байрны нэг хөөрх охин. Миний тоглож байгаа миний карман санамдгүй аарул болоод ичихгүй юу? За. Тэгсэн чинь тэр охинтой тоглохдоо би дандаа карманда ааруулт яав. Чи бүр өөрөөс тэлдэгсэн шүү. Дагасаа. Дагаа тэгтээ дагасаа. Тэгээд яаж амжилтсан аа. Тэгээд олонгүй шүү дээ. Тэгэл тэр үе чинь тэгээд нөгөө хүүхд тахт дүнгийн тимд тахт чинь тэгээд бас зориггүй. Тэгэл тэр үе чинь чи бол тухайн уугийн хайрд бол заа нүүн ааруул байхад болчих юм байна л гэж бодчихсон. Тийм. Ааруул байхад тэгээд зөвхөн чадаагүй шүү дээ. Тэгэл тэгээд зарим ч намайг мэдхгүй хин бэ ийм хүн байдаг гэж юу. Ойлголт чадахгүй шүү өөрийгөө. Хилхгээл дотор хадгалж явсаар лалгидийн найз антай болсон. Тэгэл дотороо шархлаад нүүрэн дээр миний найз л гэж байгаа юм чи. Тэгэл дотороо зөвхөрстэй яаж юм бэ яа. Тэгэл хүүхд тахт ер нь бол бидний ер нь бол дурсамж гэдэг зүйл бол бид нар хамгийн үнэтэй үлдэх зүйл болохоор залуучууд бид нар зөв амьдралын хэвшил болно зөв үр нь амьдралаар юм амьдрал тэмцэлтэй тийм. За одоо ингээд бас нэг хачин юм хэрэгч. Манайхын бодлоор хамгийн дурсамжтай үед за би наадгаа бидний наадгаж явахгүй шүү. Манай танд нэг хатбат байдаг. Тийм. Гэхдээ тэрнээс өмнө арай өөр холбоогүй байж болохгүй мө гэсэн. Одоо манд бол байна л та хөшөө. Холбоогүй. Юус байхгүй нэ. Тийм ямар юм юм бэ? Мэдгүй. Тэгэл нэг тийм үед л дандаа нэг өнгөс багтдаг шүү дээ. Багтлч нэг тийм болохгүй бүтгүй. За одоо би л ярихаас та тийм үед юм байл ой. Тэгэл ойдын багтчин тэгэл мөнгөө цоглоо цоглуулж байгаа л нэг охинтой уулзаал хоол мол идэл нөгөө охинтой гайгүй аргачих гал 70 сая төгрөг цоглуулсан. Тэг хаа ч үлээ нэг итгэх хоолны газар. 70 авсан юм уу? Тийм. Үгүй эгүй. Тэр яагаад тэр 70 байгаагүй юм шүү. Намаг баглаа. Тэр чинь аргагүй дээ. Ойлгон байгаа болсны дараа 70 гарсан шьд. Тэгэл яг тооцоогойсэн чинь 76 сая гарчдیں۔ Яг тулцсан 70 мянгатай. Тэгээ яах юм? Тэгэл худлаа аа байна. Оо тийм үү. За түрлээч гараа гээд. Тэгэл уцаа барьж гараад ламбарцчаад уцгүй орж ирэл тооцоогой гээд нөгөө охин нь такси зүгөрж өгөл тэгэл алхаад тавьсан та. Тэгээ гол нь амжилтанд хүрсэн хөрөнгө шьд. 70 мянган төгрөгөл тэгэл яах вэ? Залуу насны дурсамжууд олдсон байх тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд ямар болж тэгээд ямар охин тэгээд нэг залууг дагаад ингээд 104 хүрэл ингээд ямар цаг агаарт үүд ингээд гадаа хөтлөөд алхаад байх үү тэгэл. Тийм шүү дээ. Тэгэл бидний үед ихтэй чи ингээд боддгоо бидний үед ихтэй хийх юм байгуу баг байсан тийм. Баг байсан шүү дээ. Охинтой болдсон молцно гэхээн одоо ч бас кофе шоп маа бороод кино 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 гой гой сайн олон болсон тийм. Гой гой номын сайн энэ тэгэл сүртэ сүртэ юм хийдэг болсон лээ л дээ нэг нэг ролкер булгаж молгодог ч юм уу тийм. Гой гой газрууд их нэгдсэн билээ бас нэг тийм орчин бүдүүлгээр оюунлаг тийм. Бид нар бол Ахын тулцд өгсөн. Хүш цэцэрлэг штэ өгшөө. Ади цэцэрлэгийн ард ч юм уу. Лаг чи цэцэрлэг мэт дуулаад хүмүүс сонсоос нэг аа энэ ч нэг өгш юм шиг. Амар гоо дээр үе. Гэхдээ энэ бол хийцгүй яриа. Хүмүүс адилхан байсан бах. Миний бодлоор бүх хүмүүс тийм орцон дуулддаг. Бүх хүмүүс сурал. Тийм штэ тэр үе ч юм уу. Тэгээд жинхэнэ нөгөө нөө рил харилцаа одоо жинхэнэ харилцаа гэдэг. Тийм нөгөө одоо нөгөө сошиалор фэйсбүүкээр нөгөө лайк дарж шеэр хийснэс илүү тийм нэг амт талцсан баг тийм илүү нэг сандраал хамаг гарна бүр нэг ус утлаар үлэрсэн энэ 2000 энэ зургийн хувьд амар лайктэй энэ охин аа тоох болоо аа баг тэгж бидний үе чинь бол тэг ил яг өөдөөсө хараал дээрээс доош хараал уу дайчгүйгээл тэгэл сонгодог болс тэг бидний үе цэцэрлэгт уулздаг байлаа нэг уулздаг охиноо цэцэрлэгт хөтлөө дагуулад орж явахдаа яг дээрлэгдэг ах нартаага таарад нэг найз охины хоорд нэг шанаа авч илаа тэгтээ яваа тэр охин тасаг үргэсэн шанааны үнцэн тэр үе ах нар нэрэстэй сайн шанаа өгдөг байсан тэр ах нартаа бас ер нь тэр шанаа авсныхаа хариуцч бас ер нь бол айгуу сайн хатуулж суусан шараа шанаа өгдөг юм даа тэр үед чинь тэгээд ер нь бол хийх юм айгуу баг залуучууд ер нь арих удаг манус жоох хүүхдүүд тэгээд
байрны ах нар байна, хажуу байрны ах нар байна, бүр хүүдийн ах нар байна. Тэгээд бүр хороолыг вазддаг ах нар. Тийм үеийнхэн тийм. Тэгснээ хажуутлын орчны сайн үздэг найз, зинтлийн орчны бүр сайн үздэг найз гэл их олон юм хэлсэн та. Бидрийн яг сошиал тим амьдрал явах гэсэн болохоо бидрийн тим лайв одоо тим жинхэнэ бодит амьдрал илүү хэрэгтэй чухал байсан тийм. Тэр үед чинь яг уу тэгэл годомжинд бид нар ах нарыгаа хараад яг томооч ч одоо тэрээс бидрийн үед манийхын анзаарснаар бидрийн үед нэг гол хитэн чухал зүйлүүд байсан. Пүүц агай пүүц өмсдгүүд нь жоохон тийм урд игнэнд явдаг ч юм уу тий. Аа нөгөөдөө урд игнэнд октоод ч гэсэн бас илүү сонирхдагч байсан юм уу тий. Сакс. Айгуу сакс юм уу. Тэгэл чи яг бидний хүүхд дөнгөж яг тийм тавлын хүүхд ингээд өсгөлэн тинэжэр нь 10 хэдэн настай хүүхдүүд явж байгаа чинь ах нар ингээд зодтолдөө штэ арх ус ах нар тий. Тэр ах нар хүртэл амар гоё харагддаг шүү. Нөгөө кана үзэж байгаа юм шиг л байдаг. Манай тэр штэ. Манайх чи нэг 5 дахь байр урдаа энэ юу та тоглоом талбайтай. Тоглоом талбай дээр ах нарч манай уугийнхан ч ер нь их зотоон болдог. Би яг нэг 5 дахраас сонгоороо хараад ерөөсөө нэг тийм кана үзчихэж байгаа юм шиг. Бараг ямар цохилт хийж юм гэж энэ бараг суралцаал гэж байдаг. Тийм. Тэгээд тэр уугт танад юм сохтуу зодоон. Тийм шүү дээ. Хамгийн гол нь яг тийм зодоон болсны дараа ер нь бол тэр үед бол хохирч гимтдэг хүн ер нь бараг байгаагүй. Толгой нь хагарна. Нөө цагдаа ч ирдэг ус шүү дээ. Тийм цагдаа ч ирдэг байсан. Тэгээ бид нар өөрсдөө гар бариад дараа бие нэг юм мэддэг болчтой. Дараа найз болсон. Энэ бол арай сакс макс тоглож байгаа. Яг тийм нэг зэрлэгч гэсэн бас нэг ёс журам гэдэг юм бидний хувьд л аягүйх байдаг байсан. Яг тэр үед бол ах нарыгаа хүндэлдэг. Одоо чинь бид нар нэг хүнтэй цохиж зодуулаад нэг хүн дээр нь бид нар тэр хүнийг бол хизээч муугаар байхгүй зүгээр жирэхтэй ер нь бол яг тэмрэлт үе байсан л да. Одоо амин хүндэлдэг ус тээ. Ах нарыг аягүй хүндэлдэг байсан. Тэгээ нөгөө ах нар ч гэсэн бас нэг хүндлүүллээгээ нөгөөдүүлгээ ингээл баян хүндлүүлгээл зодоод тэр нөгөөдүүлгээ бас ингэ хайрлж хүндэлдэгтэй дүүнрийг бас нөгөө таарад манусыг хаяа шанаа өгсөн ч гэсэн өөр хүүдийн ч юм одоо өөр дүр хүүхдүүд ирээд дэрэлж мэрлэхэд бол ах нар бол өмнө хамгийн түр хүндэлдэг хаанаа нэг чинь тэ тэгэл манай өмөрөл та ахаа гэж шүтчих итэл тэгэл дараа нь дахиад арх ус тааралдаад дахиад шанаа өгдөг. Гэтэ яг хөө. Гэтэ тийм ахнаас миний нүдэн дээр бас архич юмсан хүмүүс өндөө байд. Тийм шүү дээ. Өгсөн ч хүмүүс өндөө байд. Бүр өгөнд толцсон. Бүр ямар гоё ах байлаа. Тийм. Тэгэнгүүтээ сүулдэр өгсөн ч гэхшгтэй. Одоо бүгд болцсон бүр хогтор өсөрцөн. Тийм ингээл бодлоо. Одоо би яг Монголд амьдарч яхад Сапоро гэд тэнд Сапород яг Сапорог автобусны буудлын ард маань нэг найзын төлөвлөдөг. Тэд нар бинт яг найзуудаараа цуглаад нэг хизгөрөөдөж явах. Тэнд нэг архич юм сайг их байдсан шүү дээ. Тэгэхээр тэнд нэг ах гурван үлтэй гэсэн. Англи, Орос, Герман гэх гурван үлтэй. Тэгэд ямар ямар механикч гээ инженер хүн. Тэгэд бүгд болцсон. Тэгэд Орос морсоор асуудал үүсэж байгаа шүү дээ. Тэгэд тэгэд бүгд болцсон багш тийм. Тийм тэгэд одоо иймэрхүү алдааг юу нь бол одоо үеругээ илүү тавтуулахгүй одоо энэ сайн зүйлийг бид нар чиглүүлэхэд бол доод үе рүүгээ юм бол аль болох тайлбарсан дээрээ чи янз бүрийн сэтгэлийн байна уу янз бүрийн тийм гутрамар үе байсан чи залуу хүн арх уухгүйгээр энэ зүйлийг гэж төвчээд ингээд ухаантайгаар бодоод эсвэл хин нэгний зөвлөгөөч юм уу сэтгэл зүйчийн зөвлөгөөч юм уу даваа тулах боломжтой залуучуудаа арх ухаал болох хэрэгтэй нь одоо яагаад энэ зүйлийг байн байн ингээд норштал яриад байна юм гэхлээр Төрийн нэг өдөр бидний хэн хоёр гараа. Тийм. Гэтэе бид төрийн дуусчихаа хаа гэдэг. Тийм. Бид хоёроор дуусчихаа хаа. Гэтэе яг одоо архины хэрэглээтэй хүмүүс аягүйх байгаад байна. Тэгээд аягүй санаа зовж байна. Яг өнгө бол тэр хүмүүсийн амьдрал хамаагүй л дээ. Гэтэе бид нар бол яг Монгол улс, Монгол нийгмийн яг нэг хэсэг. Одоо жишээ нь би бол намайг ийм зүйл ингээд аягүйх олон хүмүүс ингээд тарьж байгаа гэт бас айгаа бас гэнт энэ үн чи одоо юу болчихоо гэд гайхаад байна яг хөө дэгэрсэн байна гэж үгүй яг одоо бол яг би зүгээр их орноо гэд юу нь бол яг хувийн үзэл бодолтой яг ингээд тогтцоод суурьсан байгаа болохоор надаас одоо яг өөрөөс нь байгаа зүйл ингээд ундарч гараад ингээд бас зарим ингээд яг зарим чи бүр хэлмээр санагдаад байдаг тийм тэнгүү тэрийгээ бас яг үгээр юу гэж тайлбарлаа мэдгүй би зүгээр яг зүгээр болоод одоо суралцаад бүгдийг шинээр эхлэхэд зүрсэн нас хүүс юу ч хамаарахгүй шүү тэгээд одоо бид нэр залуу хүн бүр яг Монгол улсын иргэн би бол хэдийн Америкч амьдарч байгаа ч гэсэн би аль хэдийн Америкт ирснээсээ хойш Монголд одоо нэмийнхэн даатгалыг төлөөд явж байгаа. Яагаад гэвэл би энд амьдарч байгаа ч гэсэн их ормын тэнд байгаа хүмүүс идэж байгаа тэнд айгүй онцгой байгаа ч гэсэн одоо дэлхийд даяар байгаа монголчууд давлгаалаад ингээд яг нэг нэгнээ ингээд илүү дэмжиж ойлгоод байгаа болохоор яг эн зүйлийг ингээд та бүхэнд одоо урайлах ч гэх юм уу хуваалцах ч гэх юм Америкаас уу тий Дэнэр отоос Америкаас амар урайлцсан тий гэхдээ яг вэ
хэдий ингээд бас энд орчин нөхслөөр тэгээд тэнд ингээд хүмүүс стресстэй гэдэг чинь яг уу бас сайн зүйлийг ингээд бас сошиалар хувийнхэн зүгээс одоо подкастынхаа нэг хамт олонхын зүгээс ингээд нийт сонсогчтой юм уу та бүхэндээ ингээд энэ зүйлийг л хуваалцаж байгаа. Нөөц болцоо гэдэг маань одоо миний хувьд бол яг өөрөө үзэл бодлоо нөөц болцоо гэдэг бол хүний дотор байдаг үргэж суралцаж ингээд хөгжиж дэвшиж явдаг зүйлийг бол би яг хувьд бол нөөц болцоо гэдэг бүрэн дүр ойлгосон багаа. Тэгээд хэрвээ одоо жишээ нь яг би өөр төрөй жишээ татж ярихад би энэ Америк нэгдсэн улстай асар том зах зээлтэй газар суралцаад явах боо хуурай суралцаад явах боломж бол бүрэн байгаа. Энэ бол жинхэнэ нөөц болцоо гэж би бодсон. Санхүүгийн нөөц болцоо гэх юм уу те. Тийм одоо баялагийг өөрөө бүтээн шүү дээ өөрөө ажил хийгээд өөрөө одоо бүгдийг цогцоолаад явна гэсэн. Энэ бол яг хүн байх нөөц болцоо. Тэр нөөц болцоо чи алигаа хүртэл ингээд цаашаа пүүш хий чадна. Тэр хүртэл нөөц болцоо чи хол явах чадвартай гэсэн. Тэгээ бодсон газар угаас хөл хөрдөн шүү дээ. Тийм бодлоо жоохон хол тавих хэрэгтэй юм шиг л тийм. Тэгэхгүй наа нэг энийг л яаж хэмсэн гэдэг тэрэндээ баригдаал тэргээ жаах. Тийм тэгэл нэг хол тавиад жоохон томсдох. Тийм. Одоо жишээ нь юу л байна л да гоё илүү суралцаж баялагийг бүтээж амьдруул илүү гоё юм байна аа залуучуудаа. Тэгээд яг энэ бол миний тийм баялагийг бүтээн гэдэг нь зүгээр чи өөрийнхөө дотор байгаа юмыг л хөгжүүлээд тэрийгэ бүтээл болгож. Тийм. Бүтээл болгож гарах юм уу эсвэл тийм одоо тийм материалыг бит болгож гарах хэрэгтэй байх тийм энийг уурхаш ингэж ухаж тэндээс шин санаа ч гэдэг юм уу юу гэдэг тийм тэндээсээ илүү ажилтаа илүү удаан доктортой мэрэгшиж ажиллах тийм одоо жишээ заавчгүй юмыг тэгж мэдлэгэн төвшинж мэдвэхш өөрийгөө бүр одоо жишээ нэг ажлыг бүр тасралтгүй нэг 20 жил хийх хүн надад байна уу жоохон юм хийж байгаа гэсэн тэр өөрөөсөө л та одоо тэгж нэг ажил тэгэл нэг юм хийгээд өгдөг тийм юу биш бац одоо ингээл олон юмр ингээд зэрэг ороод тий заавал тэндээ ингэж баригдаж байхгүй хөгжүүлэл тэр офст ажилтдаг бол хажуугаар нь одоо юу гэдэг тий бас нэг юм хийдэг мөнгө олох юм хийдэг эсвэл дуртай юм хийж яадаг тийм л болох юм одоо нэг подкаст хийдэг ч юм уу тий ажлын хажуугаар бас тэгж нэг бас тэгж өөртөө нэг тийм мульти таск юм байх хэрэгтэй юм шиг тэгээд ямар ч гэсэн яг юу хийх дуртай юу хиймээр байгаагаад ер нь бол өөрийгөө бүрэн дүрэн ойлгоод тэр зүйлдээ цагаа зарцуулаад тэгээд хөгжин дэвшиж амьдрцгаая. Тэгээд ер нь бол манай Butterfly podcast юм аа нь ерөнхий утга бол ер нь тийм байгаа залуучуудтайгаа илүү ойрхон ажиллана. Залуучуудын ер нь бүзэл бодол. За Америкт байгааг нэг хязгаарлагдахгүй те ер нь хаана явж байна? Бид нар одоо юу бодож байна? Нэг амир ухаантай юм ярих гэсэн биш те. Тэгвэл бид нар байгаагаараа ер нь хаана ямар хут үеийн залуучууд чинь юу гэж явж байна? Юу бодож явж байна? Тэгэл энэ подкастараа зүгээр хүнийг өмсөж зүүсэн ер нь бол нийгэмд ижлэх байр сууриа нөшгөр нь хүн талаас нь илүү одоо бид нар нэг залуу хүмүүс нэг нэгээ ойлгож хүндэлж одоо харьцаа бидний бас зарим дутагдталтай тал ер нь бол тэр талтай гэж олон муулантаа тэгээд одоо муулах нь тэгээд муулах ч юм олдохгүй шүү дээ энэ сонсохгүй баха за тагс за тэр ч яг уу за ингээд одоо энэ удаагийн подкаст маань одоо үгээр өндөрлж байна. Тэгээд өнөөдрийн маань ер нь бол яриа бол ер нь хийцгүй яриагаар явлаа. Тэгээд нараа маань одоо бит өөр яг нэг үе тэнгийн залуус өвдөх хүртэл ер нь бол өөрийнхөө үзэл бодлоор нь бас нэг жоо хийцгүй яриа гэдэг. Бас зүгээр тийм тийм сул тийм тэгээд тими маань нэг баг зэрэг ингээд ярьлаа. Тэгтээ яг хуу энэ зүйл маань тэгээд уус хүн болгоны дотор байдаг. Тэгтээ одоо үед бол хүмүүс ийм зүйлийг ер нь бол мартаад байна. Тэгээд яг энэ миний хувь үзлээс болж өнөөдрийн сэдвэр ингэж сөхж байгаамаа гэж сойрхон болгосон та бүхэндээ баярлаа. Peace. Чи нөгөө гүрэл ямар гайнд гэдгийг хэлдэг. За, болсноо.